За эрхэм хүндэт эрхэм хүндэт сэтгүүлчид хэвлэл мэдээлэл ажилтнууд та бүхнийг амар гэрэл. За энэ миний энэ үгэл зөвхөн би өөрөө бэлдсэн биш. Манай Монгол Ардын намын байр суурийг илэрхийлсэн үг учраас би шууд уншичихъя гэж бодож байна. Улсын их хурлын өнөөдрийн хаврын чуулганы нээлтийн хуралдаан дээр сөрөг хүчин төгөөхийг хүссэн боловч хуралдаан даргачаас зөвшөөрөгдөлт бол хэвлэл мэдээллийн хэрэгслээр дамжуулан олон түмэнтэй хандахаар шийдэж байна. Улсын их хурл долоохыг бүрдүүлсэн улс төрийн хүчнүүд засгийн газраа байгуулснаас хойш 8 сар илүү боллоо. Энэ бол тийм бага биш хугацаа бөгөөд ялангуяа шинчлэлийн гэдэг нэрийг өөртөө хүртээж өмчилсэн засгийн газрын хувьд бодлого үйл ажиллагааны анхны нааштай үр дүн харагдах боломжтой хугацаа гэж үзэж байна. Бид ч эрх баригчдын үйл ажиллагаанд үүнээс өмнө бүхэлд нь үнэлэлт дүгнэлт өгөх гэж яарсангүй. Учир нь ажиллах боломжийг эрх баригчдад олох хэрэгтэй хэмээн үзэж засгийн газрыг эмхлэн байгуулах түүний 4 жил хэрэгжүүлэх хөтөлбөр улсын төсөв тодтоолыг хугацаа алдалгүй баталж өгөх зэрэг бодлого тууштай баримтлаж ирсэн юм а. Засгийн газрын хуралдааныг бием гарагт хийдэг болсон. Иргэдтэй харилцах 1111 дугаарыг нээсэн. Сонгогчид төрийн ордондо танилцах хугацааг нэмэгдүүлсэн. Гадаадд алдагдсан батарын араас хөөцөлдсөн. Зэрэг ажлын ач холбогдлыг үгүйсэхгүй боловч улс орны хөгжлийн хүрсэн төвшин бүтээн байгуулалтыг хэрхэн ахиулсан. Иргэдийн бодит орлогыг яаж өсгсөн? Ардчил шударга эсийг хэрхэн дээдлж ажиллав гэдэг шалгуураар дүгнэх юм бол нэмэх биш хасах үнэлгээ авахор байна. 1. Жил хүрэхгүй хугацаанд Монгол улсын нэр хүнд дэлхийн тавцанд үлэмж доошилж гадаадын хөрөнгөөр улт зугатж Монголын компаниудын үнэлгээ гадны хөрөнгөний биржтэр буусаар байна. Манай экспортын 90% уулуурхан салбарт ангараа эзэлдэг. Тэгвэл энэ онд уг салбарт орох гадаадын хөрөнгө оруулалтыг өнгөрсөн оны мөн үедээ харьцуулах юм бол 40% буурсан бөгөөд сая ерөнхийдөө 60% гэж хэллээ. Монголын эрсдлийг өнгөрсөн жилийнтэй харьцуулах юм бол 25% гэсэн судалгааны дүн гарч байна. За энэ оны 3 дугаар сар ихэд 165 сая ам долларын гадаадын хөрөнгө оруулалт ирсэн. Сүүлийн жилүүдэд байгаагүй хамгийн бага үзүүлэлт юм. Өмнөх оны мөн үеихэс нийт бараа эргэлтийн хэмжээ 148 сая ам доллар буюу 10%. Импортын хэмжээ 121.1 сая ам доллар буюу 13.6%. Экспортын хэмжээ 20.5 сая ам доллар буюу 3.9%-аар буурлаа. Үүнээс гадна Монголд үйл ажиллагаа явуулж байгаа компаниуд энэ жил гадаадын хөрөнгөний бирж дээр ганцж IPO хийгээгүй нь манай улсад хөрөнгө оруулалтын орчин саарамгчснаас үүдэлтэйг мэрэгжлийн хүмүүс онцолж байна. Дэлхийн техник хамрсан эдийн засгийн хямралаас сэргийлэх, судалгаа дүгүүлт хийх, бодлого хөтөлбөр боловсруулах ажил засгийн газар туйлын хойрог хандж байна. Энэ онд манай улс 33 сая орчим тонн нүүрс экспортлох зорилтыг төсөв тусгасан. Гэтэл энэ оны 3 сарын мэдээгээр 1.4 сая тонн нүүрс экспортлсон байна. Улсын төсөвт нүүрсний экспортоос олох орлогыг өнгөрсөн жилийнхээс 55 тэрбум төгрөгөөр нэмж тооцсон. Өөрөөр хэлэх юм бол нүүрсний экспортын орлого 2.7 тэрбум ам доллар байна гэж төсөөлсөн боловч энэ оны эхний 3 сарын байдлаар нүүрсний экспортоос 96.5 сая ам доллар дөнгөж олоод байна. Ерөнхий сайд автомобилийн мэдээснээр 5 толгойн чиглэлд одоо сая гаруй тонн буюу 30 гаруй сая ам долларын нүүрс хилдэл хэвтэж байна. Өөрөөр хэлбэл нүүрсний экспортоос олох орлого үлэм хэмжээгээр тасархан тодорхой болж байна. Ийм байхад Хятад улсын төрийн тэргүүн Си Цзиньпин Оросын холбооны улсад айлчилж бүгд найрамдах Хятад ард улс, Оросын холбооны улс, төмөр зам, уулуурхайн салбарт хамтран ажиллах чиглэлээ гэрээ байгуулж нүүрсээ худалдах яриа хэлцлээ эрчимжүүлж байхад тэр хоёр хүн уулзаал үз. Манайх өөрсдийнхээ бодлогыг л тодорхойлон тэгхийг чечээн гэж ерөнхий сайдын хэлсэн үгийг бид нар юу гэж ойлгох? Хятад руу нүүрс
гарах нь баг зогслоо. Бас Оросууд нөгөө сүүлийн хэдэн жил ярьсан төмөр зам барихаар ажилд оролцохгүй гэдгээ шийдэж байгаа юм байна. Түүнчлэн нефтийн хоолойг Монголын нутгийг дайруулахгүй тойруулаад татхаар үндсэндээ тохирч байна. Ийм байхад тэр хоёр хүн уулзаад биз гэж үл тоомсорлож болох юм уу? Ядахтаа хоёр том гүрэнтэйгээ хил ам ололцож байж улсын хөгжлийг урагшлуулна гэдгийг яагаад ойлгохгүй байна вэ гэж ерөнхий сайдаас асуух гэж байна. Ёс зүй хариуцлага гэж ярьж байгаа энэ үед ганц энэ үг нь ерөнхий сайдыг огцруулах хангалттай үйлчлэл гэж үзэж байна. Хоёр. Нөгөө талаас уулуурхай ашигтмалтмын салбарын хууль эрх зүйн орчин руу Монгол улсын ерөнхийлөгч илгдэрч гүйцэтгэх засаглалд зэрэгцэн оролцсоор ирсэн. Энэ хөрөнгө оруулалтыг царцааж зогсон байдалд оруулахд тодорхой хэмжээгээр нөлөөлсөн гэж үзэж байна. 2012 оны 2 дугаар сард ашигтмалтмын тухай хуулийн шинжилсэн найруулгыг боловсруулж улсын хурлд өргөн мэдүүлэх үүргийг өөртөө авсан Монгол улсын ерөнхийлөгч Цэлбэгдорж энэ төслийг улсын хурлын энэ хаврын чуулганы хугацаанд өргөн барихгүй гэлээ. Ийм тодорхойгүй байр суурь нь хөрөнгө оруулагчдад эргэлзээтэй байдал үүсгэлээ гэж үзэж байна. Улс орны эдийн засаг чухал нөлөө үзүүлж байгаа уулуурхайн салбарын асуудлыг зохицуулах хуулийн төслийг удаан хугацаагаар өөр дээрээ төвлөрүүлэн өмчлөх хандлага гаргаж байгаа нь туйлын зохимжгүй үйлдэл юм а гэдгийг тэмдэглэж байна. 3. Монгол улсын эдийн засаг зогсон байдал мэдрэгдэж байгаа нь валютын нөөц багасч төгрөгийн ханш сулрахад нөлөөлж байна. Ард түмний халаасыг тэмтэрч буй асуудлыг шийдвэрлэх тал дээр хаврын чуулган эхлэлтэл засгийн газраас ямар ч ахиц өөрчлөлт хийсэн гаргасангүй. Засгийн газар 2022 оны 11-р сард гол нэрийн бараа бүтээгдэхүүнийг нэг тогтворжуулах өрхийн хэрэглээний нүүрсний үнийг бууруулах хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд 248 тэрбум төгрөг төсвөлсний 87 тэрбумыг махны нөөц бүрдүүлэхэд 61 тэрбумыг гурилын үн тогтворжуулахад 100 тэрбумыг зойр агуулах нэмэгдүүлэхэд зориулахар шийдсэн ч энэ хөтөлбөрийн үр дүн эргэдэд мэдрэгдсэнгүй. Цаана нь Монгол банктай үнийн өсөлтийг хязгаарлах зохицуулах чиглэлээр хөтөлбөр баталж 780 тэрбум төгрөгийн зохицуулт хийхээр тохирсон. А тэр мөнгө өнөөдөр хайцсан бай гэдэг бас тодорхойгүй. Энэ бол тодорхой хүмүүс хуваага давлаа гэж ойлгож байгаа. Яагаад гэвэл юмны үнийн өсөлт гараад байна гэдэг бол зохицуулт болж чадсангүй гэж үзэж байна. 2011 онд инфляц 10.2% байсан бол 12 оны инфляцийн жилийн дундад түвшин 14.3% болж ирсэн байна. Инфляц өсөж байгаа нь засгийн газрын зардал хүнсний бүтээгдэхүүн ялангуяа махны үнийн өсөлт хэт өндөр байсан зэрэг нөлөөлөс шалтгаалan эрэлтийн дарамт нэмэгдсэнийг харуулж байна. Тухайлбал Улаанбаатар хотод махны үнийг 2012 оны 12 дугаар сарын өмнөх оны мөн үетэй харьцуулахад 1 кг цул үхрийн мах 51.4%, хоньны мах 41.9%, тахианы мах 77.8% тус тус өссөн байна. Яг өнөөдрийн байдлаар үхрийн цул мах зах дээр 12,000 төгрөг хүрч байна. Хэрэглээний гол нэр төрлийн барааны үнийн өсөлт ойдуулан төрийн албан хаагчдын цалин ахмад насны хөгжлийн бэрхшээлт төрөгдийн тэтгэвэр тэтгэмжийг нэмэгдүүлэх чиглэлээр засгийн газар юу ч хийсэнгүй өнгөрсөн хугацаа. Хөдөлмөрийн сайд мэдгэдэгтээ цалин хөлсийг нэмэх юм бол ажлын байр багасдаг, юмны үнэ өсдөг гэж хэлсэн өнгөрсөн хугацаанд цалин тэтгэврийг нэмээгүй байхад юмны өсөлт ийм өндөр болж байна. Саяханас сарын хөдөлмөрийн сайд санд утв 14 оноос салин тэтгэврийг нэмэгдүүлнэ гэж мэдгдсэн. Дэндүү хол амьдралаас тасарсан тасархай сонсогдож байна. Ингэснээр өдөр их тусам үнийн өсөлтөнд нэрбдэт байгаа ард түмэн салин тэтгэврийн нэмэгдлийг бүтэн 1 жил хүлээхээс өөр аргагүй болж байна. 4. Улсын хурлд Монгол Ардын намын бүлгийн гишүүд 1.5 тэрбум ам долларын бондтой холбогдуулан ерөнхий сайд Монгол банкын тандан асуулга тавьсан боловч өнөө утал хариу өгөөгүй байна. Бондын үрийг Монгол улсын иргэд талааснаас төлөх учраас бонд бол зөвхөн энэ удаагийн ерөнхий сайдын ч биш, энэ бол ард түмэнд, нийт ард түмэнд хэрэгтэй хамаатай асуудал юм а. Ялангуяа улсын хурлдх сөрөг хүчний албан ёсноор хүлээн зөвшөөрөөгүй байх үед Монгол улсын ерөнхий сайд алтан хувийг бондын зээл авах зөвшөөрлийг ямар ч төсөв мөнгөний бодлоготой уялдуулгүй батлуулж үндсэн хуулийн зарчмыг зөрчсөн. Монгол банкнд менежментийн гэрээгээр өгсөн хэмээн хариуцлагаас сүүлийн үед бултхыг оролдож байгаа. Өдөрт 270 орчим сая төгрөгийн хүүтэй одоогийн байдлаар зөвхөн хүүн
хүүн ихэд 35 тэрбум төгрөгт хүрсэн мөнгөөр засгийн газар өнөөдрийг хүртэл санхүүжүүлсэн төсөл байхгүй нь цаашид юун санхүүжүүлэх нь бас л тодорхойгүй хэвээр байна. Бонд арилж авах үед 1 ам долларын ханш нь 1380 төгрөгтэй тэнцэж байсан бол өнөөдөр 1409 орчим төгрөг болж даруй 30 төгрөгөөр өслөө. Мөн Монголоос гарсан бондын хүү өсөж 585% болсонтой холбогдуулан 12 дугаар сарын 1-нд 100% байсан Чингис бондын үнэлгээ өнөөдөр 95 болж буурснаар хөрөнгө оруулагчид наазах нь 5 сая ам долларын алдаг төлөөж байгаа талаар мэргэжлүүд хэлж байна. Ер нь улсын их хурлд ажиллаа тайлгнадаг Монгол банк гүйцэтгэх засаглалтаа хэд сүжрэх амлаг гаргах нь таатай үрдэн авчрахгүйгээр үүнд хяналтаа хүргэж өнөөдрийн улсын их хурл хангалттай биелүүлж чадах байгааг олонхөр бид анхааруулж байгаа. Монгол улсын засгийн газар Монголын ард түмнийг үеийн үед гарч чадхааргүй ийм том өрөнд оруулчихад байна. 5. Ерөнхийдөө ядаж өмнөх засгийн газрын үед авч хэрэгжүүлсэн хямралыг даван туулах арга хэмжээнээс туршлага судалж суралцахад илүүдэхгүй юм аа. Хямралыг даван туулахын тулд санхүүгийн реформыг цаг алдалгүй хийж баялаг бүтээгч ард иргэд аж ахуй нэгжүүдийг бизнесийн үйл ажиллагаанд ороход уриалж тодорхой урамшууллын бодлого явуулах ёстой байсан. Гэтэл сүүлийн үед яам агентлагуудыг явуулж үйл ажиллагааг ажиглаж харахад өөрийн хүрээний сонирхлын бүлгүүдийн хооронд найр 50 үгссэн хуваасан. Бусад баялаг бүтээгчдийн үйл ажиллагааг хаасан, боомлсон, хавчиж гадуурхсан, зах зээл шударга өрсөлдөөний зарчмаас илт гацсан үйл ажиллагаа давамгайлж баялаг бүтээгчдийн урам зориг мохоож байна. Засгийн газар байгуулагдсанаас хойш иргэд аж ахуй нэгж байгуулахын бизнесийг бодлогоор дэмжсэн төрөвтэй ажил хийгдээгүй төдэггүй. Зарим шийдвэрүүд нь ард иргэдийг улам чирэгдүүлж хохирож байна. Иргэд аж ахуй нэгжийн бизнесийн үйл ажиллагаанд улс төр эдийн засгийн орчин хэрхэн нөлөөлж буй томоохон илрүүл банк санхүүгийн байгууллагаас аж ахуй нэгж байгуулах иргэдэд олгосон нийт зээлийн хугацаа хэтэрсэн зээлийн өрийн үлдэгдэл энэ оны 2 дугаар сарын эцэст 110.9 тэрбум төгрөг болж мөн өмнөх оны мөн үеийнхээс 49.7 тэрбум буюу 81.2% өссөн үзүүлэлтийг дурдхад хангалттай. Хэрвээ эдийн засгийн зогсон байдал энэ хэвээр үргэлжилсээр байвал төсвийн хөрөнгө оруулалтын асуудлыг хэмнэх баримт оруулах ёстой. Тэгэхгүй бол төсвийн алдагдал төсөөснөөс илүү эрсдэл дагуулж болзчгүй болоод байна. Өнөөдөр замын тендер зарлахад дотоодын нэг ч компани оролцохгүй хандлагатай байна. Үүний шалтгаан нь нэгдүгээр төсвийн хөрөнгө оруулалт төсөв бүрдүүлэлт муу байгаатай холбоотой, хоёрдугаар эдийн засгийн нөхцөл байдал хүндэрч байгаагийн улмаас бизнес эрхлэгчид төсвийн ажил гүйцэтгэхэд эрсдэлтэй гэж үзэж байна. Гуравдугаар тендертэй холбоотой авилга их байна. Үүнээс үүдэн энэ хаврын бүтээн байгуулалтын ажлууд цаг хугацааны хувьд хожимдож эхлэх нь тодорхой болоод байна. Ер нь маш их ярьж байгаа болохоос биш, эхлүүлсэн бүтээсэн ажил алга бай. 5 дугаар цахилгаан станц, төмөр зам, аж үйлдвэрийн парк, 5 толгой, түүнчлэн оюун толгой, оюу толгойн гэрээг боловсруулах, аймагуудыг автозамаар холбох, Улаанбаатарын утаа гарилгах зэрэг асуудлыг яриад байгаа болохоос биш, эхлүүлсэн хийсэн юм үнэн хэрэгтэй байхгүй байна гэж үзэж байна. 6 дугаар Монгол улсын ерөнхийлөгчид алтан үеийг удаа дараа үндсэн хууль зөрчлөө. 1-дүгээрт Монгол улсын үндсэн хуулийн гол тулгуур болсон нутгийн өөрөө удирдах байгууллагын эрхэн талдсан. 2-дүгээрт нь үндэсний аюулгүй байдлын тулгуур байгуулга болох тагнуулын ерөнхий газрын бүтцийн хуулиар олгогдсон ихэд халдсан боловч энэхүү хууль ус үйлдэл шударга шүүхээр хилцүүлэхээ сайж дандаа цэцгийн дунд суудлын хуралдаан болохын нэг өдрийн өмнө гаргасан захирамжаа цуцлсан үндсэн хуулийг зөрчсөнөө хүлийн зөвшөөрсөн үйлдэл юм. Энийн зөвөрлж хэлэх юм бол хөрш айлынхаа адуу малыг хулгайлчаад эзэнд нь баригдангуудаа эсвэл шүүх хурал болохын өмнөхөн хулгайсан зүйлээ буцааж өгчхоод одоо хулгай хэрэг байхгүй гэж ярьж байгаатай агаар нэг болж байна. Мөн үндсэн хуулиар хамгаалагдсан бусдын өмчлөх хэрэг рүү засгийн газрын тогтоолоор халдаж үндсэн хууль тусгасан зах зээлийн зарчим, өмчийн хамгаалалт хэлбэрийг дур мэдэн зөрчсөн үйлдэлүүд нь нийгэмд маш хортой үлгэр дуурайл ёс зүйд харш үйлдэл болж байна. 7. Төрийн албанд халаа сэлгээ. Хууль ус томилгоонууд хатгаарлаа. Хууль усаар томилогдсон дарга захирлууд ерөнхий сайдынхаа хууль ус аргыг хуулбар нь дэлгэрүүлж
жирийн албан хаагч ажилтнуудыг чилмэгдүүлэн халд сольж шахааны үнээр дүүргэж байна. Үүний улмаас төрийн албаны чанар чансаа сулдаж төрд итгэх ард түмний итгэл сулрч байна. Өмнөх засгийн газар 11 яамтай яамд нийт 929 оромтой байсан бол шинэ бүтцээр 16 яамтай 1625 албан хаагчийн оромтой ажиллаж байна. Өөрөөр хэлбэл яамдын оромтой нийт 996 хүнээр буюу 80 орчим хуваар нэмэгдсэн байна. Цомхон чадварлаг мэрэгдсэн бүтцээр ажиллах зарчим алдагдлаа. Өмнөх засгийн газрын үеэс оромтой нэг хүнээр л нэмэгдэх юм бол огцроход бэлэн байна гэж ерөнхий сайд хэлж байсан. Тэр яасан бэ? 8. Энэ засгийн үед хүний эрх чөлөө өсөр хаягдлаа. Аминд явах эрх зөрчигдөж байна. 20 ангид цаатуулагдсан эрх чөлөөгөө асуусан шатаж эрүүл мэндээрээ хогорч байна. Хаана хаанаа хариуцлага сахилгуугаар сулрч байна. Улсын хэмжээ нь 2013 оны эхний 2 сард 4295 гэмт хэрэг бүрдэгдсэн өмнөх оны мөн үеийнхээс 321 хэрэгээр буюу 8.1% өсжээ. Гэмт хэргийн улмаас 1285 хүн гэмтэж 2326 хүн нас барсан өмнөх үеийн мөн үе оны мөн үеийнхээс гэмтсүүний тоо 50 буюу 4 хувиар нас барсан хүний тоо 73 буюу 28.9 хувиар нэмэгдсэн байна. Ийм байхад хуульцоо дотоод хэргийн яам ажилтнууд яамны албан мэдээгээр ер нь энэ тоо хэвийн зүйл жилийнхэн үед ийм хэмжээгээр гэмтэрэг гарч байдаг хүний ам хохирч байдаг гэсэн мэдээллийг хэвлэл мэдээллийн хэрэгсэл сайтуудаар тараагаад сууж байна. Эс засгийн газар үндсэн хуулиар хамгаалагдсан иргэдийн үг хэлэх, хэвлэл нийтлэх, үзэл бодлоо илэрхийлэх хэрэгэд шууд таллаа. Монголын үндэсний сэтгүүл зүйс төгссөн 100 жилийн ойн өдөр нэр бүхий кабелийн 9 телевиз 16 вебсайт орон нутагт иргэдэд цаг агаруулан өдөр тутмын чухал мэдээлэл хүргэдэг телевизүүдийн үйл ажиллагааг хааж хэвлэл мэдээлэлд үр тож дуулдаагүй хаалттай шийдвэр гаргалаа. Үүний улмаас 400 гаруй хүн ажилгүйчүүдийг нэшилжээ. Төрийн буруу шийдвэрийн улмаас ажилгүй болсон иргэдэд нөхөн олгор олгох нь зүйтэй. Цахим хуудсдах сэтгэлдлийн нэгдсэн системийн тухай засгийн газрын 2013 оны 1-р сарын 5-ны өдөр 01-р тогтоолын дагуу 3-р сарын 15-наас хүч төрөн хэрэгжүүлж ирсэн туршилтын гэгдэг арга хэмжээний улмаас цахим ертөнцид сэтгэл бичгээ иргэд тасуулаад байна. Бичгийг хориглосон 703 үгэнд энэ төр засаг эрх мэдлүүдийг шүүмжилсэн, тэдэнд хаягдсан үг, тэр бүхэл ерөнхий сайд алтан үеийн нэрийгч бүтнээр бичих боломжгүй болсон байна. Цахим мэдээллийн салбарт үйл ажиллагаа эрхлэгчдийн өмчин талдаж хатуу хэмжлэг тогтоолоо. Хэвлэл мэдээллийнхний чихнүүдийг хаан боомлж, иргэдийн үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлэх, мэдээлэл хүлээн авах, дамжуулах эрхийг хязгаарлаж үн ардчилсан нийгэмд байж болохгүй сөрөг үзэл юм аа. Хэвлэл мэдээлэлтэй носолтоос илүү хийх ажил уг нь энэ засгийн газарт маш их байна. Иймээс эдийн засгийн өсөлт хөрөнгө оруулалтыг царцааж хөрөнгө оруулагчдыг үргэж байгаа. Төрийн албан албыг төрлийн алба болгон хувиргаж байгаа. Үндсэн хуулийг удаа дараа зөрчиж байгаа. Ерөнхий сайдтай хариуцлага тооцох нь зүйтэй гэж Монгол Ардын нам үзэж байгаа юм аа. Энэ дагууч бид нар улсын их хурлын олонх улсын их хурлын дарга Энквадо болдоос шаардаж байгаа. Товчхондоо хэлэх юм бол засгийн газар энэ улс орныг яаж авч явах вэ гэдэг аргаа олохгүй. Эрен дараагаа гол эмийн гол бишээ салгаж чадахгүй байна. Төрийн албанд тавьсан улсууд нь төрийн эрх ашигийг гэхээс илүү хувийн эрх ашигийг хичээж төрийн албыг нэр хүндийг унгаж байна. Тэдэнтэй хариуцлага тооцож чадахгүй байна. Ер нь хариуцлага хүлээлгэх чадвар бүх төвшөнд байхгүй байна. За цаашид ч энэ байдал өөрчлөгдөн засарна гэх найдвар алга байна. Удах юм бол ард түмний эрх ашиг улам бүр хохирох байдал төрж байгаа учраас Монгол Ардын нам ийм байр суурийг илэрхийлж байна. За энэ дэр нэмж хэлэх юм байвал дандаас нэмье тээ. Сая Скотинг талба дээр ард түмний
Ив санааны нэгдлийн жагсаал болсон. Жагсаалаас Монгол Улсын Ерөнхийлөгч Захиаг Элбэгдэрч Монгол Улсын Хурлын дарга Зандаа Үгийн Инк бол Монгол Улсын Ерөнхийлөгчд Норвег Алтан Уугийн нар тандаж шаардлага өргүүлж байгаа юм байна. Тэгээд манай эрх баригчнаар гудамжинд өөрсдөө цөөнх байхдаа бол ардчлыг гоёор ярьдаг. Өөрсдөө энэ саарл ордонд орж ирээд засаглаа суучхаараа ард түмнийхээ дуу хоолойг авдггүй. Үүний нэг тод илэрлэл нь бол өнөөдөр бас энэ олон түмний жагсаалын шаардлага хүлээж авахын ордны гадаа гарч ирсэнгүй. Тийм учраас улсын хурлын Монгол Ардын улсын хурлын Монгол Ардын намын бүлгийн гишүүдэд яар дамжуулж төрийн гурван өндөрлөгт дараа шаардлагыг өргүүлж байгааг бас та бүхэндээ мэдээлье. Шаардлага Монгол Улсын Ерөнхийлөгч Захиагийн Элбэгдэрч Монгол Улсын Хурлын дарга Зандаа Үгийн Инк бол Монгол Улсын Ерөнхийлөгчөд Норвег Алтан Уугийн нарт ардсан Монгол Улсын төрийн гурван өндөрлөг улс орноо удирдах чадахгүй байна. Монгол хэмээх өндөр айлын амьдрал эд баялгаар ус элдв асуудлаар дүүрж байна. Монгол Улсад үндсэн хуулийг үл тоох хууль дээдлэх зарчмыг уландаа гэшгийг эрх мэдлээр дадаалган хувийн ашиг сонирхлоо гүйцэтгүүлэх иргэдэд үзэл бодлоор нь ялгарлан гадуурх явдал хавтгаарж байна. Үеэс үед залгамжлах зүйлс үгүй болж бүхнийг ямар ч хамаагүй үнээр өөрчлөх солихын донд болж байна. Энэ эмх самбараагүй өөрчлөлт шинжлэх ухааны эдийн засгийн өсөлт харж ажлын байр багасч бараа бүтээгдэхүүн үн ханш өгсөний улмаас ард түмний ажил амьдрал өдрөөс өдөрт улам дороотж байна. Улс орны эдийн засгийн болон үндэсний аюулгүй байдлыг аюул занал хийж Монгол хүний амьд явах баталгаа өдөр ирэх тутам алдагдж байна. Монгол эх орон минь эзэнгүй айл шиг ард иргэд минь өнчин хөөгчиг болж нийгэмд эмх самбараагүй байдал газар авч байгаад жирийн иргэд бид ихээхэн санаа зовж энэхүү шаардлагыг таа бүхэн сонирдуулж байна. Ингээд нийт улсын хурлын дарга ерөнхийлөгч ерөнхий сайдад 10 зүйлтэй шаардлага өргүүлж байгаа. За би догч шаардлагын талаар таа бүхэн мэдээлээ. Нэгдүгээр Захиагийн элбэгд оржид үндсэн хуулиар хүлээсэн эм нэглийн баталгаа болж эвдэрчлийн үүдийг нээж байгаа энэ үйлдэл дасан зохиохыг сануулж мөн одоо 2009 онд Монгол Улсын ерөнхийлөгчөөр сонгогдохдоо амлаж ирсэн шударга ёс тогтоон ажилгүйдл ядуурл залхуурл утаатай авилгалтаа дайн зарлна иргэдэд 2.5 сая төгрөгийг олгуулна шүүхийн шинжилэл хийн одон бөөндгөө овоо дахихгүй гэсэн амлалтаа биелүүлэхийг бас шаардж байна. Шүүх өрхөр хууль хүчний байгууллага нэг намд үйлчлэж эрх өрөгчдийн цагаалгаар улс төрийн хилэмтүүлэлт явуулах ёсгүй гэсэн сонгуулийн амлалтуудыг бас сануулж байна. Төрийн албан хаагчдыг үнэлгүйгээр хомрогдлон алгаа зогсоож мэдлэг боловсрол дадлаг дуршлахгүй хүмүүсийг төрийн албанд шалгалтгүйгээр дур мэдэн томилж байгаа үйлдлийг зогсоохыг бас шаардсан юм шаардлагыг тавьж байна. Улсын хурлын гишүүн засгийн газрын гишүүн байхыг эрг сорглох ард түмний татвар юмгийг хэмнэж яамдын тоог зөөлөх шадар сайд дэд сайдуудын орон тоог байхгүй болгох ард түмний сонголтыг шүүх засах эрхгүй хаан сонголт болох олон амлалтуудыг байгаагаа амлалтууд биелүүлэхийг Монгол Улсын ерөнхийлөгч эдүүдээр шаарж байгаа юм байна. За улсын хурлд хамгийн олон суудалд ардсан нам түүний байгуулсан засгийн газраас сөрөг хүчний дуу хоолоо оруулахгүйгээр хүч төрөн шийдвэрлсэн Чингис үрийн бичгийн асуудлаар ард түмэнд нээлттэй болгох Чингис үрийн бичгийн зарцуулалтын юмыг ард түмэнд тодорхой болох асуудлыг бас шаардсан шаардлагад тусгсан байна. Улсын хурлаас шинэ их хөрөнд ард түмнийг унагаж байгаа засгийн газарт хариуцлага тоолохыг бас шаардж байгаа юм байна. Монгол Улсын их хурл засгийн газар үнийн өсөлтийг зогсоох хязгаарлах чиглэлээр 180 тэрбум төгрөгийг зарцуулсан ямар ч үр дүнд хүрээгүйг бас тодорхойлоод 780 тэрбум төгрөгийг бүрдүүлэлтэнд олгосон 87 тэрбум махны бүрдүүлэлтэнд олгосон 87 тэрбум төгрөг гурлын үн докторжуулахад олгосон 61 тэрбум төгрөг бензин импортлогчдод олгосон 167 тэрбум төгрөг ноолбил бэлтгэлд олгосон 95 тэрбум төгрөгийн зарцуулалтыг ард түмэнд ил тод тайлгнахыг цааштай үнийн өсөлтийг зогсоох хязгаарлалт талаар дорвитой арга хэмжээ авч хэрэгжүүлэхийг улсын хурлаас засгийн газраас бас шаардсан юм шаардлага байна. Инфляц оны ихнээс 11.3% өсөж өргө хэрэглэний барааны үн 30% өссөн байна. Ийм учраас цалин тэтгэвэр халамжийн мөнгөнд дэмжлэгийн тусламжийг 30-аас доошгүйгээр нэмэгдүүлэхийг бас шаардаж хөдөлмөрийн үнийн доод хэмжээг 280 мянгад бүрэн тэтгэврийн доод хэмжээг 220 мянгад хувь тэнцвэрлэсэн тэтгэврийн доод хэмжээг 180 мянгад төгрөгөөс доошгүй тогтоо. Тогтоо мөрдүүлж нийгмийн халамжийн хувьд нэмэлт өөрчлөлт оруулах чиглэлээр бас ажиллахыг энд төрджээ. Төрийн хуулийг цахим өрдөж нийгэмд үлгэр дуурайл болон ажиллах ёстой ерөнхий сайд нь ард иргэдэд хөдөлгөөнөөр нь ялгарлаж эрг сонгогчдын сонголтыг дур мэдэн өөрчилж нутгийн өөрөө удирдах байгууллага эрх мэдэл талдаж хамт нөхөд ахトゥугаа хууль зөрчил нэг хариуцлагатай албан томилж үндсэн хуулийг уландаа гэсгэж байгаа гэрч байгаа асуудлыг бас дурдлаад Монгол төрийн түүхэнд урд юм гарч байгаагүй баригдаагүй бол хулгайч биш гэсэн арга барилаар ажиллаж байгаа ерөнхий сайд Алтан Уугийн
нин дарыг огцохыг бас шаардсан шаардлагыг нь дурдсан байна. Мөн өмнөх засгийн газрын үед олгож үлдсэн хүний хөвжөлд сангаас олгох 1 сая төгрөгийн үлдэгдэл мөнгийг олгох асуудлыг, за бензин шатууны үнийг барих асуудлыг, төрийн бодлогын заалам чанарыг хадгалж ард иргэдэд хам төсөр нөхцлөөр орон сууцчлуулах өмнөх засгийн газруудын бодлогыг шаашид үргэлжлүүлэх асуудлуудыг бас тусгасан байна. Энэ асуудлуудыг төрийн гурван өндөрлөгт хандаж тавьж тодорхой хариу өгөхийг иргэний нийгмийн байгууллагууд, улс төрийн нам, захиалт оролцогч эрг шаардсан байна. Амлалт нэгч, шударга ёсыг шаардах цуглаанд оролцогчд 2013 оны 4 сарын 5-ны өдөр гэсэн энэ шаардлагыг одоо бид төрийн гурван өндөрлөгт ард түмнийг төлөөлөж хөрвүүлж хөөс мэдгдэе. Баярлалаа тавтай.